чичгээ харлаад штэ нөгөө юм яа тэрний наа тэрний доотлон өгдөг. Өө энэ юуны хад хад байны солихгүй юм. Байны ортлон өгдөг. Доош ингэ түнэлдэг. Тэр нэг юм. Тэр дүүгөө штэ лашаа гэдэг дэс юу ийг аваад штэ. Тэр шин зүгдөг. Юу тэр тийм тийм дэс. Тэ? Гэ дашаагаас асууда. Стат гэ. Чи асуудаа юу? Оо дашаач юу ийг. Нага манац. Нага тэгс. Маш яг их. Чи зүгээр асуух дүүд очоод өгч гэж. Юу их энэ шүү дээ. Уу яг үгүй. Гэ үзээд бас сайн мэдгүй. Яг энэ тэр жохоо л айл хаа яг хааны богонд тийм дари сайн хэлсэн байх нүгэд асуулт цаас чинь эзэндээ айл юм байшин биш. Мэдээд байх юм байна. Ямар их юм асуулт. Гэ энэ амраагийн энэ хөтөлбөр. Эхч.